Decent man байна. Би та нарыг хэнийг нь ч ойлгохгүй байна. Бүгд худал хуурамч, хэн ч хэнд ч итгэж болохоо больсон. Найз нөхөд гэж ярьдаг ч үнэндээ бас л хуурамч. Бүгд л мундаг ухаантай царайлдаг. Яг яс юман дээрээ бүгд жүжигч. Жинхэнэ өөрийнхөөрөө байсан хүнийг бүгдээрээ нийлж аваад муулдаг. Өмсөж зүүхийг нь хүртэл шүүдэг. Бүгд шүүгчд гожиж гоодохоос өөрийг бодож сэтгэхээ больсон. Та нар хуурамч, өнгө мөнгөний хорвоо уг нь биш шүү дээ. Амьдрал хайр дээр тогтдог гэдгийг мартсан. Амраг хосын хайр нь өчүүхэн болсон. Нэг нэгээ гомдоож байж сэтгэл нь ханадаг. Жижигхэн зүйлээс болж хоёр тийшээгээ салдаг. Хайрыг тоглоом болгосон. Энэ новшийн нийгэм болж буй муу бүгдийг цахим ертөнцөөр галж шуурч ам уралдан ярьж байгаад л мартацгаадаг. Хэн ч юуны ч төлөө тэмцэхээ больсон. Шударга ёс хаана байна? Шударга ёс байхгүй байхад өнөөх удаагаа үйл болгон ярьцгаадаг. Цун болохоор бүгд л мартацгаадаг. Хүмүүсийн сэтгэл яг л энэ хараалдсан өвөл шиг хүйтэн байна. Бүгд хад чулуу шиг араатан амьтнаас долоон доор болсон. Бүгдээрээ худлаа ганцхан газарт гიშгэж байгаа нь л үнэн. Та нарыг бүгдийг чинь хараад идэг. Энд би баймааргүй байна. Зүрх сэтгэлгүй ялзарсан новшнуудаа.